SPS Монгол нэвтрүүлэгтэй хамт байна. 3-2-1. Сайн байцгаана Австрали цугаа монголчуудаа. SPS Mongolia-ны Австралийн тухайн нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. За, Абригин болон Торрисын холын арлын арт төмөн олон мянган жилийн туршид оршин тогтнож ирсэн түүхтэй. Эх орноо хамгаалах газар нутгийнхаа тухай гүнгүнзгий мэдлэгтэй байсны хүчинд тэд ийхүү тогтвортой ив найрамдалтайгаар амьдарч ирсэн юм а. Тэдний энхүү олон мянган жилийн оршин тогтнолын нэгэн нууц нь уугуул иргэдийн уламжлалт ангаах ухаан юм юм. Энэ бол гарт баригдах үед зүйлс бас оюун ухаан сүнслэг байдлын нэгдэл юм. Бид Австралийн тухайн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт уугуул уламжлалт ангаах ухааныг ойлгож түүний хүндэтгэх нь өнөөгийн Австралийн эрүүл мэндийн үйлчилгээнд ямар их хувь нэмэр оруулж хүртээмжийг нэмэгдүүлэх талаар ярилцах гэж байна. Лайк, шеэр, комент үлдээгээрэй. SBS Монгол Facebook хуудсыг дагахаа мартаогүй. Анхны үндэстэн хүмүүсийн хувьд эрүүл мэнд гэдэг ойлголт зөвхөн өвчин эмгэггүй байх тухай биш юм. Үүнээс илүү чухал зүйл. Хүний биеийн болоод сэтгэл зүйн цаашлаад нийгэм оюун санааны харилцан үйлчлэлээр тодорхойлогддог цогц ойлголт юм. Тиймээс уугуул уламжлалт ангаах ухаан нь зөвхөн бие махбодын эмгэгийг эмчлэхэд зогсохгүй, хүний сайн сайхан байдлын бүхэл зүйлийг тэнцвэртэй байлгахыг эрмэлздэг юм. Доктор Алана Гал бол Лутро Вита зүүн хойд эргийн Трувулавийн эмэгтэй бөгөөд Совтон Кросс их сургуулийн байгалийн гаралтай ангаах ухааны докторийн дараах судалгааны ажилтан юм. Уламжлалт ангаах ухаан түүний амьдралын салсшгүй нэг хэсэг байсан юм а гэж тэр яриагаа эхлүүллээ. Уламжлалт ангаах ухаан бол миний багасаа дурлсан зүйл. Гэртэ ирээд бид үргэлж байгалийн гаралтай янз бүрийн ийм тэмэрхүү зүйл хэрэгэлдэг байсан аав маань үргэлж ан агнах янз бүрийн байдлаар үнийг бий болгодог байсан юм а. Тэгэхээр өөр өөр соёлууд болон сүнслэг байдал нь бид бүхний амьдралын нэгэн томоохон хэсэг байсан. Хүмүүс уламжлалт ангаах ухааныг ихэвчлэн Bush Medicine буюу бутны эм гэж нэрлэдэг боловч доктор Гал энэ нь бүтэн ойлголт өгч чадах нэр биш юм гэж тайлбарллаа. Bush is a certain type of landscape in Australia. Бут сөөг бол Австралийн байгалийн нэг төрөл. Бүх зүйл бутнаас үүсдэггүй. Тэгэхээр би ийм нэр томьёо байдгийг мэднэ, хүмүүс энэ үгийг ашиглаж болно. Зүгээр. За, гэхдээ энэ нь хүмүүст үүнийг амьсгалах эсвэл залгих гэх мэт физик ангаах ухаан гэж нэрлэх зүйл гэж бодход хүргдэг юм. Гэвч үнэндээ бидний ангаах ухаан үүнээс хамаагүй илүү зүйл юм шүү дээ. Тэр цааш нь ингэж тайлбарллаа. Бид тэмүүд байдаг. Гэхдээ та бидний уугуул хоол бол бас л эм юм. Энэ эм нь зөвхөн хүнс тэжээл болоо зогсохгүй эрүүл мэндийн тодорхой шинж шалтгаанаар хэрэгэлдэг. Тиймээс энэ нь үнэндээ эм юм. Бас бидэнд эдгэх аргууд байдаг. Ёслол, оюун санааны түвшин ангаах ухаан, уламжлалт эмч нар бий. Бид эх орноо газар нутгаа харж өөрсдөөгөө эмчлэх аргач бас бий. Манай нутаг өөрөө ангаахч. Гэхдээ энэ бүхний үндэс нь хүмүүс бидний мэдэх хүн байх, яаж хийх арга ухаанд түгээмэл суурилсан байдаг юм аа. Доктор Гал уугуул уламжлалт ангаах ухааны захирал зэрэг олон нийтийн хэд хэдэн ажил хийдэг юм. Тэрээр тэдний уламжлалт ангаах ухаан бол цогт зүйл юм хэмээн үзэж байна. Бидний ертөнцийг яаж харж байгаагаа нэг бодож үзэх хэрэгтэй гэж хэлмээр байна. Энэ бол салгаж боломгүй өөр өөр хэсгүүдээс бүрддэг. Тиймээс би үүнийг ангаах ухааны өвөрмөц парадигм гэж боддог. Тэр ч байтугай орчин үеийн тодорхойлолт орч энэ парадигмын бүх хэсгүүд нь энд багтдаг. Тэгэхээр хүмүүс "Оо, за ийм л юм байна. Зүгээр нэг тим юм байна шүү дээ" гэж хэлэхэд тэд энэ бүхэл бүтэн системийн нарийн ширээнээс хол байна да гэж би боддгийм. Энэхүү уламжлалт мэдлэг хамгаалагдахгүй байгааг ойлгосноор доктор Гал уламжлалт ангаах ухаанд улам бүр дурлсан гинэ. Бодит байдал дээр бидний мэдлэг хамгаалагдахгүй байна. Энэ мэдлэгийг бусдад зүгээр л өгөөд явуулах нь аюултай гэж би боддог. Учир нь өөр компаниуд, гол төлөв, том ийм гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид, томоохон хөдөө аж ахуйн компаниуд ирээд энэ мэдлэгийг аваад түүнийг ашиглаж, арилжаанд оруулж, үүнээс маш их хэмжээний мөнгө олж байна.
Захиг хамгаалалтгүйгээр энэ мэдлэгийг эзэмшдэг хүмүүс тэдгээрт нэвтэрч ашиг тусыг нь хүртэх боломжгүй. Энэ нь тогтвортой байдалд ч нөлөөлж болзошгүй юм гэж тэр тайлбарлалаа. Гэхдээ энэ мэдлэгт дэлхийн нийтэд хүртэх маш их ашиг тус бий. Доктор Галийн урт хугацааны зорилго бол хүн төрөлхтний эрүүл мэндийн ашиг тусын тулд энэхүү мэдлэгийг хуваалцах системийг бий болгох явдал юм. Бидэнд энэ дэлхийг хэрхэн хамгаалах, үнэмнөхөд хийж байсан арга замаар хэрхэн энэ бүтээх тухай мэрэгэн ухаан байдаг. Хэрэв бид өнөөдрийг хүртэл тээж ирсэн тэр мэдлэгээ ашиглаж чадвал бид өнөөдөр тулгамдаад байгаа үйл явдлыг өөрчлөх боломжтой. Одоо дэлхий дээр антибиотик төсвөртийн янгууд маш их асуудал тарьж байгаа олон зүйлс байна. Бид энэ бүхний талаар юу ч хийж чадахгүй байна. Үүний шийдлийг олохын тулд уламжлалт ангаах ухааныг судлаж байна шүү дээ. Бунгори болон Матора гаралтай аналитик хиймч Брэд Роллинг доктор Галтай нэгт хамтан ажилладаг юм. Тэр уламжлалт ангаах ухаан болон орчин үеийн ангаах ухаан хоёр эсрэг тесрэг мэд боловч бэбинээ нөхөж чадна гэж нэмж хэллээ. One is it's our oral story, teachings and morals. Нэгт энэ бол бидний аман түүх, нууцыг агуулсан сургаал, ёс суртахуун. Нөгөө тал нь цагаан хүмүүсийн ажлын арга барил, дата бас дүгнэлт юм. Эдгээр нэсрэг тесрэг хоёр туйл. Хэрвээ бид үнийг нийгмийн нэг талаас нь харвал инээдтэй нөхцөл байдал юм. Учир нь бидний хувьд цагаан арснууд үнийг харахаас илүүтэйгээр орчныг нь хардаг. Бид амьд үлдэх талаар боддоггүй ч байгалийн үзэглэлд байдлыг нь харж чад. Энэ нь бие биенээ нөхөх хоёр арга боловч нэсрэг тесрэг арга барил. Тэр жишээгээр тайлбарлалаа. For example, people use paracetamol so we can see. Жишээ нь хүмүүс парацетамол хэрэглэдэг. Бид энэ юм яаж үйлчлэдгийг харж болно. Учир нь бид бүх мэдээллийг цуглуулж хэрхэн үйлчлж байгааг дотлож чадна. Харин манайх яг удаан хугацааны туршид ажиглагдсан тэд үүнийг хэрэглэдэг. Бас маш үр дүнтэй ч үйлчлэдэг арга. And they do work and they work very effectively. Боломжлолт ангаах ухаан нь зөвхөн бие махбодын эрүүл мэнд төдийгүй оюун санааны сайн сайхан байдлыг ч анхаардаг. Энэ бол орчин үеийн ангаах ухаанд ихэвчлэн дутагддаг тал юм. Дэби Ватсон бол Австралийн Ангу Такта Жара, Пип Алят Жарагаас гаралтай уламжлалт абориген эмч юм. Уламжлалт ангаагч хүнийг Нукнари гэж нэрлэдэг. Нукнари эмчилгээ нь 60 мянган жилийн турш хийж ирсэн. Мэдлэг нь үеийн үед дамжин уламжлагддаг юм. Би автагаа байхдаа сүнсээр дамжуулан хүмүүсийг хэрхэн эдгэхийг сурч эхэлсэн. Тэр ангаагч байсан бөгөөд манай аав надад хүмүүсийг хэрхэн ангаахыг бас яаж хүчрэхэг ангаагч болохыг заасан юм. Түүний хэлснээр энэ бол өвөг дээдтэйгээ холбогдож нукнаричууд буюу уламжлалт ангаагч нар өвдөлт, гэмтэл, төгшүүрийг эмчилдэг гэлээ. Би хүмүүсийг гараар айдаг. Би хүний доторхыг харж эрчим хүчийг нь мэдэрдэг. Дотор нь юу байгааг, өвдөлтийг нь мэдэрдэг. Би оюун ухаантай нь сүнстэй нь ажилтг юм. Хүмүүсийн сүнс үнэхээр гонигтай, төгжрэлтэй болсон байдаг. Заримдаа бөглөрсөн байдаг нь тэдэнд маш их өвчин үүсгэдэг юм. Би сүнсийг харж тэдний оюун ухааныг мэдэрдэг. Энэ сүнс гэмтэж болохгүй. Хадагтай ууцсан Австралийн уугуул ангаагч нарын анхны холбоо болох Антак хэмээх байгууллагын үүсгэн байгуулагч юм. Энэ бол уугуул болон абориген бус хүмүүст эдгээх үйлчлэгээ үзүүлэхийн зэрэгцээ тэдний олон зуун жилийн туршлагыг дэмжих хадгалж байдаг байгууллага. Доктор Франческо Панзероно бол Антакийн үүсгэн байгуулагчдын нэг гүйцэтгэх захирлаар нь Уусантай хамтран ажилладаг юм аа. Тэрээр 2001 онд Сиднейн их сургуульд хуулийн чиглэлээр суралцахаар Италиас Австралид иржээ. Олон улсын хүний эрхийн хууль уугуул иргэдийн өөрийгөө тодорхойлох эрхийн талаар судалгаар ирсэн ч уугуул уламжлалт ангаах ухааныг сонирхож эхэлсэн нь түүнийг үл мэддэгдэх зүйл рүү шумбахад хүргэсэн гэж ярьлаа. Энэ ном цохиолоос би нэг зүйлийг анхаарсан. Австралийн уламжлалт ангаах ухааны талаар ярихдаа бүх бүлгүүд нь хятадын уламжлалт ангаах ухаантай холбоотой байсан юм. Энэ надад хачирхалтай санагдаж үнийг илүү судлахад түлхэц болсон. Надад ийм зүйлийг олох сонирхолтой байлаа.
Энэ бол миний толгойд байн гэргэлддэг нэг асуулт. Орон нутгийн уламжлалт ангаагч нар болон тэдний нийгэмлэгтэй олон удаа зөвлөлдсөний дараа доктор Панзарини уугуул иргэд өөрсдийн эртний ангаах хэлбэрт нэвтрэх хэрэгтэйг ойлгожээ. Хүмүүс үүнийг үнэхээр хүсэж байна. Энэ нь зүгээр нэг онол биш байлаа. Хүмүүс илүү сайжирч энэ хэрэгтэй болсон. Ихэвчлэн абориген хүмүүсийг эмчилдэг. За гэхдээ уламжлалт ангаахыг хүсч ирж хайж байгаа абориген бус хүмүүс ч олон байдаг. Антакын үндэсний эрүүл мэндийн тогтолцооны нэг хэсэг болгон уламжлалт аборигенчүүдийн эмчилгээг хийхийг зорж байна. Доктор Панзарини уламжлалт ангаах ухаан орчин үеийн ангаах ухаан хоорондоо уялдаа холбоотой ажиллаж чадна гэж үздэг юм а. It does not replace the biomedical model, but you know it can go hand in hand with it. Энэ бол био ангаах ухааны загварыг орлохгүй ч үүнтэй зэрэгцэн ажиллах боломжтой. Мөн хүний эрүүл мэнд, сайн сайхан байдлын тухай био ангаах ухааны загварт тусгагдаагүй нэг тал нь байж болох юм. Тэгэхээр би оюун ухааны хувьд өвчний тухай, соёлын ойлголтын тухай ярьж байна. Учир нь өвчин бол зөвхөн эмгэг биш юм. It's a broader concept that presenting with a pathology. Уул иргэдийн ангаах ухаан мэдлэгийг ойлгож хүндэтгэх нь өнөөгийн манай эрүүл мэндийн салбарт илүү цогц, соёлын мэдрэмжтэй тусламж үйлчилгээг үзүүлэх гол төлхөр байж болох юм а. Австралид шинээр сууршихад танд тус болох илүү үнцэнтэй мэдээлэл зөвлөгөө авахыг хүсвэл та Австралийн тухай подкастыг сонсож байгаарай. Танд асуулт эсвэл ямар сэдвээр нэвтрүүлэг бэлтгэж болох талаар санал байвал Australia Explained it sbs.com.au хаягаар бидэнд загтал эргүүлж болно. Эсвэл мэдээж SBS Mongolian Facebook хуудас танд үргэлж нээлттэй байдаг шүү. Үүнтэй адилхан бусад нэвтрүүлгийг сонсомоор байна уу? Apple Podcast, Google Podcast, Spotify, Sultan өөрийнхөө сонсдог app-а ашиглан манай нэвтрүүлэгтэй хавд байгаарай.